Төрийн болон орон нутгийн өмч хөрөнгөөр бараа материал худалдаж авах хууль маань Монголын эдийн засагт бас тодорхой үр гүйцэтгэсэн. За мөн тийм хэмжээгээр бас хохирол учирсан. Хуулийн ойлгомжгүй байдал санаалд давхцсан. Олон чиглэлээр ойлгож болохоор шүүхийн байгууллагаар очиад ингээ ярихаар олон талаас одоо бас нэг төгсмөр одоо баталчаад байгаа их олон алдаа дутагдлууд байсан. Монголын ард түмний хувьд бол энэ хуулийг бол сайн гаргаасаа шударгадаа тийм хууль бол шударга үйл ажиллагааг дэмжсэн хууль болоосаа гэсэн ийм бол хүлээлт байгаа. Гэтэ энэ хүлээлт маань одоо яг өнөөдөр ийм хэмжээнд хүрсэн ийм хууль болж байгаа юу гэдэг дээр бас асуудлууд байна. Би бол бодохдоо энэ ажлын хэсэг байгуулагдаж ажиллах байх энэ дээр нэлээд их олон асуудлуудыг одоо шийдхийв шаардлага бол байна гэж юмж үзэж байна. Энэ цахим дэлгүүр гэж байгаа юм л да. Цахим дэлгүүр гэдэг нь энийг өргөн хүрээтэй. Энийг одоо би нэг асуух гэж байгаа. Энийг одоо яаж цаашаа хөгжүүлж болох вэ? Сая одоо тэр тайлбарлаж байгаагаар бол хутж авсан зүйлийг байршуулна гэж байгаа. Бас нэг 100 гаруй сая төгрөгийн хэмнэлт хийцсэн нэг ийм хоёр мэдээлэл байна. Энийг одоо цаашдаа яаж хөгжүүлж болох вэ? Би бол бодохдоо бол юу гэхээр компьютер, суудлын машинч гэдэг ч юм уу олон зүйлүүд дээр энэ цахим дэлгүүрээс авчих боломжтой. Энэ бүртгэжээд ийм зүйлийг одоо бий болох юм шаардлага бол байж. Сая үдээс урагш одоо тэр Батэрдэн, Вэ Батэрдэн гэшүүн ярьжсэн л да. Энэ Монголд нэг 640 хүүхдийн суудалтай сургууль, 1000 хүүхдийн суудалтай сургууль, 100 хүүхдийн цэцэрлэг гэдэг юм стандарт цэцэрлэг сургууль, сургуулийн өмнөх боловсролын байгууллагын байгууллагын жилд байдаг. Зураг хийнэ гэж бүөн ажил дараа нь тендер зарлана гэж. Энийг бол тодорхой хэмжээнд тэр цахим дэлгүүрийнхаа өөрөөр хэлбэл зарим юу хөгжүүлэх байдлаар энийг шийдэж болохгүй юу? Монгол улс ширээс одоо ажил хийдэг 5 сарын одоо хугацаатай шүү дээ. Гэтэл бол яаж яах нөхөө зэрэг тендер зарлана гэж одоо боо юм болдог. Дараа нь одоо зарга үүсдэг ингэсээр байгаад мөш баг. Тэгэхээр бол юу гэхээр стандарт юм зурагтай, стандарт одоо өөрөөр хэлбэл төсөвтэй. Тэврийн зардал нэмэгдэнэ. Амун одоо суурийн одоо тэр суурин ямар байхаас шалтгаалаад зардал нэмэгдэнэ. Ийм байдлаар хөдөлмөрийн хөнгө өчлсөн хурдан хугацаанд хийх ийм боломжуудыг энэ цахим дэлгүүрт байна уу гэдэг нь би асуу гэж ингэж бодож байгаа. Энэ сүүлийн үед энэ дэлхийн хөрс одоо хэрсэн их том том одоо худалдааны шүлжээ. Тухайлбал Алибаба гэдэг. Алибабагаас одоо энэ төрийн байгууллагууд өөрийнхөө хэрэгцээ зүйлийг шууд худалдаад авчиж яагаа болохгүй гэж. Тэр чинь одоо офс төрөж ирж өгч шүү дээ. Заавал нэг хүнээр дамжуулаад тэрэн дээр нь баах юм нэмээл одоо ингээд энэ төсвийн жоохон мөнгийг ингэж үрэшхгүй зарчих хэрэг байд юм уу? Энэ дээр одоо ямар бодолтой байна? Энэ төрийн байгууллагууд бол төрийн байгууллагууд төсвийн хөрөнгөөр бараа материал худалдаж авахдаа дэлхийн хэмжээний том шүлжээнүүдээс шууд худалдаж авах боломжийг олон энэ зохицуулж болох уу? Ийм одоо асуулт байна.